Орон мэндийн үзэгчдээ MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Нүүрс түлээний хөнгөлтийн материалыг энэ сарын 15-наас авч эхэллээ. Согтууруулах ундаа худалдах, түүгээр үйлчлэгээр эхлэх тусгай зөвшөөрөлтэй аж ахуйн нэгжүүдэд хяналт шалгалт хийнэ. Гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар эерэг хандлага, эрүүл оюутан аяныг эхлүүллээ. Монгол Улсын соёлын гавьяа зүтгэлтэн зохиолч сэтгүүлч бүр базар шинэрний Монгол сэдвээр ерөнхий боловсролын 6 дугаар сургуулийн сурагчдад лекц уншлаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэвтэрнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээ хэлж байна. Жил бүрийн өвөл, зорилтод бүлгийн болон алдар цолтой ахмадуудад халамжийн сангаас түлээн үүрсний хөнгөлөлт олгогдох. Тэгвэл энэ жилийн түлээн үүрсний хөнгөлөлт олгох журмыг хангасан иргэдийн материалыг энэ сарын 15-наас эхлэн нэг цонхны үйлчилгээний цэг болон аймгийн хөтөлбөр халамж үйлчлэгээний газар дээр хүлээн авч эхлэх юм байна. Түлээн үүрсний хөнгөлөлтөнд дараах хүмүүс хамаарна. Үүнд дижийн тэтгэх хөнгөө ахмад настан, алдар цолтой ахмад настан, хүндэт доонор, байнгын насаргаанд байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд, хэлгүй, дүлий, бүрэн хараагүй, одоо иргэд материалаа бүрдүүлж өгснөөр 140 мянган төгрөг авах боломжтой болно. Ямар хүмүүс хамрагдах вэ гэхээр өндөр насны хувьд болохоор тэжээнд тэтгэх үр хөвгтгүй ганц үе ахмад наснд хамрагдана. Тэжээнд тэтгэх үр хөвгтгүй ганц үе ахмад наснд гэж хэнийг хэлэх вэ гэхээр ганц хүүхэдтэй байлгаж утгад нэг хүүхэд нь хөгжлийн бэрхшээлтэй хөдөлмөрийн чадвараа албат түнэс дээш хураалцсан гэдэг тогтоогдсон. Эсвэл ял эдэлж байгаа цэрэгт явсан гэдэг тогтоогдсон тохиолдолд тулгдж байгаа. Алдар цолтой ахмад настангууд орно. Алдар цолтой ахмад настангууд гэдэг нь хэнийг хэлж байгаа гэхээр гавьяат, төрийн соёрхол, ахмад дайчин, ард их хурлын депутат зэрэг ахмад настангууд бол хамрагдаад явна. Мөн хүндэт доонор ахмад наст нь төрснөөсний хөнгөлөлтөнд хамрагдах юм аа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэний хувьд болохоор хөдөлмөрийн чадвараа албат түнэс дээш хураалцсан байнгын асраанд байгаа ахмад хөгжлийн бэрхшээлтэй иргэн гэсэн үг. Тийм иргэд бол хамрагдаа явна. Мөн байнгын асраанд байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд мөн хэлгүүд дүлий одоо иргэн бүрэн хараагүй иргэн ингээд төрснөөсний хөнгөлөлтөнд хамрагдах юм байгаамаа. Иргэдийн материалыг энэ сарын 15-наас авч эхэлнэ. 3, 5, 11, 12 дугаар багийн иргэд Улаангом сумын засаг даргын томын газрын байрныг дэргэдэх нэг цонхны үйлчилгээний төвд байгаа хөтөлбөр халамж үйлчилгээний газрын мэргэжилтэнд бүрдүүлсэн материалаа өгөх бол харин бусад багийн иргэд хөтөлбөр халамж үйлчилгээний газрын байран дээр очиж материалаа өгнө. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хувьд бол иргэний эмхний канал, хөгжлийн бэрхшээлтэй хөдөлмөр магадлалын комиссийн тогтоолгосон актын маягтын канал, мөн хувийн өргөдөл багийн даргын тодорхойлолт зэрэг нягтуул болно. Хөгжлийн ахмад насны хувьд болохоор багийн даргын тодорхойлолт, иргэний эмхний канал, хувийн өргөдөл. 140 мянган төгрөгөөр 2 тонн нүүрс 5 шуудаа мод авах боломжтой гэж үзвэл тухайн иргэдийн 2 сарын түвшний хэрэгцээг хангаж өгч байгаа хэрэг юм а. Материалыг он дуустал хүлээн авч хөнгөлөлтийг олгоно. Ингэхдээ материалаа ирүүлсэн тухайн сарын сүүлээр хөнгөлөлтийн 140 мянган төгрөгийг харьцдаг банкны дансаар дамжуулан олгох юм байна. Дараагийн мэдээ. Аймгийн засаг даргын захирамжийн дагуу энэ сарын 11-ээс 19-ний өдрүүдэд төвөрийн аргаар 5 суманд архи согтууруулах ундаа худалдаалж байгаа болон түүгээр үйлчилж байгаа тусгай зөвшөөрөлтэй аж ахуйн нэгжүүдэд хяналт шалгалт хийхээр болсон байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2017 оны журам шинжилэн батгах тухай 11-р тогтоолоор баталсан Увс аймгийн нутаг дэвсгэрт согтууруулах ундаа худалдах түүгээр үйлчлэгээ эрхлэх зөвшөөрөл олгох хяналт тавих журмын 2-3 заасан шаардлагыг хангаж аваа эсэхэд хяналт шалгалт хийж үр дүнг тайлагнах зорилгоор аймгийн хэмжээнд архи согтууруулах ундаа худалдах болон түүгээр үйлчлэх тусгай зөвшөөрөлтэй аж ахуйн нэгжүүдэд ээлжид хяналт шалгалтыг хийхээр болсон байна. Манай аймгийн хэмжээнд 360 орчим аж ахуйн нэгжүүд архи согтууруулах ундаа худалдах болон түүгээр үйлчлэх агаагаас энэ удаад төврийн аргаар Улаангом, Баруун Турун, Цагаан архин, Хяргас, Малчин сумдад уг хяналт шалгалтыг хийхээр болсон байна. За энэ хүч шалгалт маань төв үржилсэн аргаар зохион байгуулагдж байгаа. Увс аймгийн Баруун Турун, Цагаан архин, Малчин, Хяргас гэсэн ийм сумуудаар Улаангом сумын үйлчлэгээний цагуудаар хяналт шалгалтыг хийж ажиллах гэж байгаа. За аж ахуйн нэгжүүдэд бол тавигдах наадзахын шаардлагууд байж байгаа. За татвар нийгэм дадлын шимтгэл төлөлтийн хувьд бол өөр төлбөргүй байх ёстой. За нөөтийн баримт хэвлэх төхөөрөмж суурилуулсан байх ёстой. За иргэд худалдаа авалт хийхэд одоо суглаатай нөөтийн баримт гаргаж өгч явах ёстой. Энэ бол бүх аж ахуйн нэгжүүд дүүргүүлж хуульчлагдсан байж байгаа учраас. За нийгмийн даатгалд цагдаагаас
тий мэрэгжлийн стандарт хэмжил зүйн хэлтс гэсэн байгууллагууд бол хамтран энэ шиг шалгалтыг зохион байгуулж байгаа. Шалгалтаар бол илэрсэн зөрчил дутагдлыг бол арилгуулах арга хэмжээг авна. За шалгалтаар бол зөрчилтэй за нөөтийн төхөөрөмж хэвлэх машингүй, шимтгэлийн өр төлбөртэй, татврын өрттэй, за гадна дотны камержуулалт суурилуулаагүй аж ахуй нэгж байгаа тохиолдолд бол төдөлгөлзүүлэх арга хэмжээг авна. За төдөлгөлзүүлсэн хугацаанд зөрчлөө харилцаагүй тохиолдолд эрхийн нас гаргах хэмжээг авна. Тий. Шалгалтыг засаг даргын захирамжаар байгуулагдсан ажлын хэсгийн бүрэлдэхүүн буюу аймгийн засаг даргын тамийн газрын хууль эрх зүйн хэлтэс, мэрэгжлийн хяналтын газар, стандарт хэмжил зүйн хэлтэс, татврын хэлтэс, нийгмийн даатгалын хэлтсийн холбогдох мэрэгжилтэн албан тушаалтнууд хийх юм а. Энэ удаад дээрх 5 сумдын нийт 80 гаруй аж ахуй нэгжүүдэд хяналт шалгалт хийж гарсан зөрчлийг арилгуулах, цаашлаад гарсан зөрчилтэй холбогдуулан төдөлгөлзүүлэх, мөн түнчлэн төдөлгөлзүүлэх хугацаанд зөрчлөө засаагүй тохиолдолд аж ахуй нэгжийн тусгай зөвшөөрлийг цуцлах хүртэл арга хэмжээ авч ажиллах юм байна. За төврийн аргаар хяналт шалгалт хийх гэж байгаа аж ахуй нэгж маань за Улаангон сумын хэмжээнд үйлчлэгээний цагууд 32 аж ахуй нэгж тхийн. За энэ 4 сумын маань дэлгүүрүүдэд за үйлчлэгээний цагуудад тхийн. За ингээд нийтдээ бол нэг 80 гаруй аж ахуй нэгж бол хамрагдахаар байж байгаа. Хяналт шалгалтын ажлын хэсгийн ахлагч нь шалгалтын дүнг шалгуулсан аж ахуй нэгжийн удирдлагад урьдчилан мэдэгдсэний дараагаар аймгийн засаг даргад танилцуулж шийдвэрлүүлнэ. Иймээс хяналт шалгалт хийгдэх гэж байгаа дээрх сумдын аж ахуй нэгжүүд бэлтгэл ажлаа хангах шаардлагатай байна. Дараагийн мэдээ. Аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар эерэг хандлага эрүүл оюутан сарын аяныг 3 дахь жилдээ амжилттай зохион байгуулах гэж байна. Тус аянд аймгийн төвийн ерөнхий боловсролын 6 сургууль, Улаангон политехник коллеж, хөтөлбөрийн дээд сургуулийн оюутнууд хамрагдах юм байна. Аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар 10-11-р сарыг оюутан залуусын эрүүл мэнд рүү чиглэсэн сар болгон төлөвлөж олон ажлуудыг хийж эхлээд байна. Энэ хүрээнд засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газартай хамтран 3 дахь жилдээ эерэг хандлага эрүүл оюутан сарын аяныг өрнүүлж эхлээд байна. Тус аян оюутан залуусыг зөв дадал зуршилд хэвшүүлэх, хорт зуршлаас урьдчилан сэргийлэх, залуус нөхөн өрчмөн эрүүл мэндийн боловсрол олгох, эрүүл амьдрах арга ухаанд сургах зорилготойгоор зохион байгуулагдаж байна. За эрүүл мэндийн талаарх одоо мэдээллийг нэмэгдүүлэх, мэдээллийг бол нэмэгдүүлэх, мөн сайн дурын одоо үзлэг шинжилгээнд хамрагдах сэтлийг бий болгох юм зорилготой ийм аян бол зохион байгуулагдаж байгаамаа. Энэ аяны хүрээнд бол одоо залуучуудын хөгжлийн төвөөс олон ажлыг бол санаачлан зохион байгуулж байна. Эерэг хандлага эрүүл оюутны аяны нээлтийг эх 7 хоногийн нэгд өдөр буюу 15-ны 8 цагаас бол Улаангон политехник коллежид ороод нээх байгаа. Мөн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар тамхины ишүү увс аяныг өрнүүлээд байна. Энэхүү аяны хүрээнд тамхины хяналтын тухай хуулийг хэрэгжүүлэх, тамхиг зөв зэхт татах, эрүүл цэвэр орчинг бүрдүүлэх зорилготой юм. Иймээс төрийн болон төрийн бүс байгууллагуудыг гаднаа тамхи татах цэг байгуулах үр айлгыг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас гаргаад байна. 10-11-р сарыг бол одоо оюутан сурагчдын эрүүл мэндийн чиглэсэн юм сар байгаа. Тэгэхээр энэ аяны хүрээнд бол бас тамхины ишүү ус гэдэг Улаангон гэдэг энэ аян бас хэрэгжиж байгаа. Энэ аяны гол зорилго маань одоо төрийн болон төрийн бүс байгууллага нийтийн такси болон автобусны зогсоол гэх мэт энэ газруудад бол тамхины цэгийг байгуулах. Энийг одоо байгуулснараа дам тамхиталтанд өртөхгүй одоо тухайн тамхиг бол тамхи татах цэг дээр нь очиж юм татах юм үйл ажиллагааг бол өрнүүлж байна. За энэхүү бол аяны одоо гол зорилго нь болохоор зэрэг тамхины хяналтын тухай хуулийг бол хэрэгжүүлэх нэгдүгээрт. За хоёрдугаарт бол манай аймагт ялангуяа гадаадын иргэм тэр тусмаа одоо туваачууд одоо гудамж талбайд хамаадахгүй нэмсэрээ хаях тийм ээ. Хамаадахгүй газар тамхи татах юм үзэгдлүүд бол маш их байгаа. Тэгээд тамхиг олноо татах цэг дээр нь очиж татах хамаадахгүй бол дам тамхиталтанд бол
бас бусад хүмүүсийг бас битээ өртүүлээч гэдэг үгнээс бол энэ хайныг бол бас зөвхөн агуулж байгаамаа. Төрийн болон төрийн бус байгууллагууд одоо уриалахад гаднаа бол зориултын тамхи татах зэгийг бол байгуулаач. Одоо ингэснээр бол бас нийгмийн хариуцлагынхаа хүрээнд чухал ажлыг бол бас хийж байна гэж ойлгож байгаа. Эерэг хандлага эрүүл оюутан аянд аймгийн төвийн ерөнхий боловсролын 6 сургуулийн сурагчид Улаангом политехник коллеж болон хөтөлбөрийн дээд сургуулийн оюутан залуус хамрагдах юм байна. Тус аян энэ сарын 15-ны 8 цагаас Улаангом политехник коллеж дээр албан ёсоор нээлттэй хийх юм а. Монгол улс жилдээ 2000 гаруй иж бүрэн Монгол гэр экспортлж 6000 орчим гэрийг дотоодын зах зээлд үйлдвэрлэн нийлүүлж байна. Монгол гэр үйлдвэрлэлийн чиглэлээр Хангаа гэр компани, Дээдсийн гэр компани, Халах гэр хужирт компани, Монгол гэр хужирт компани, Зүүн сайн компани, Тэнгэрлэг өргөө компани, Өвөг Дээдсийн гэр компани, Хорол өргөө компани, Их өргөө компани, Монгол гэр, Өнө Монгол гэр, Бат дэлгэрэх, Мөнгөн гэр, Уянгийн 3 нэртэн, Удун Вара Эрдэнэ, Уянг Хийц, Сэлнэн компани зэрэг 150 гаруй аж ахуй нэгж иргэн үйл ажиллагаа явуулж байна. Эдгээр компани хувь хүн, аяны отрын малчдын, уул уурхай, зам барилгын ажилчдын, жуулчны баазын, хот суурин газрын, ресторан, хөлийн агуулт, хүндэтгэлийн, экспортын, тоглоом, бэлэг дурсгалын гэсэн 10 төрлөөр 1.9-өөс 40 м хүртэл диаметртэй 3 хантаас 32 хантай олон төрлийн зориултын гэр үйлдвэрлэж байгаа юм а. Цаашид гэрийн үйлдвэрүүдэд дэвшилтэт технологи нэвтрүүлэх, өөр материалаар орлуулан хийх, суурин болон нүүдлийн шинж байдал тохирсон гэрийн шин загвар, хэрэглээний шин шийдлийг бий болгох, Монгол гэрийн өвөрмөцгийн хэв шинжийг олон улсад сурталчилж, экспортыг өсгөх шаардлага бий. Ингэснээр жилд 20,000 орчим гэр үйлдвэрлэж, экспортлох боломжтой гэж үздэг. Дэлхийн улс орнууд ард иргэд Монгол гэрийг улам ихээр сонирхох болж, барьж ашиглахад хэлбэр байдаг тул байгаль цагуурын гамшигын үед хэрэглэхэд нэн тохиромжтой гэдгээр нь сайшааж байна. Австрали улсын Квинслендийн их сургуульд суралцдаг бэлгүүн бодлоор удирддаг дрон камер бүтээжээ. Тэрээр хүний тархинд байдаг цахилгаан сигналуудыг ашиглан дроныг удирддаг байхаар бүтээлээ хийсэн байна. Дрон бүтээхээсээ илүү удирдах нь түүнд хүндрэлтэй байсан тухайгаа ярьсан байна. Удахгүй их орондоо ирэх гэж байгаа бөгөөд тэтгэлэг авах үедээ надад нэг хүний тэтгэлэг өгснөөрөө би эргэж ирээд олон хүнд зааж өгч тэтгэлгийн үр өгөөжийг түгээн хэмээн хэлсэн үгэндээ хүрэхээр зорж байгаа тухайгаа ярьсан байна. Дашим дуулахад тэрээр тус улсад Монгол улсын засгийн газрын тэтгэлгээр суралцдаг юм байна. Цахилгаан болон компьютерийн инженер чиглэлээр давхар суралцахын хажуугаар Австралийн 10 жилийн хүүхдүүдэд компьютер програм болон роботын хичээл заадаг юм байна. Google компани нийгмийн сүлжээний Google Plus үйлчилгээгээ хааж байгаагаа мэдгдлээ. Энэхүү үйлчилгээний 500,000 гаруй хэрэглэгчдийн нууц мэдээлэлд нэвтэрсэн байж болзошгүй вирус илэрсэн байна. API буюу application програмчлалын интерфейст байшсан энэхүү вирусээр дамжуулан 400 гаруй аппликейшны хэрэглэгчийн хувийн мэдээлэлд нэвтэрсэн байх магадлалтай байна. Хэдий том боловч тус компани 3 дугаар сард вирусыг олж илрүүлэн цаг алдалгүй засварласнаа онцолжээ. Хэрэглэгчийн нууц мэдээлэлд нэр, имэйл, хаяг, мэргэжил, хүйс, нас, төрсөн өдөр зэрэг багтдаг байна. Google компани Twitter, Facebook-ийн адил сүүлийн 3-7 хоногийн хугацаанд мэдээллийн аюулгүй байдалд гарсан зөрчлүүдийн талаар олон нийтэд мэдээлж байгаа юм. Facebook гэхтэл энэ талаар мэдээлэл хийсний дараа шүүхэд дуудагдсан юм. Одоогоор тус компанийн мэдээллийн аюулгүй байдлын асуудлыг Европын холбоо шалгаж байгаа юм байна. Тархинд цус харвах осол гэмтлийн улмаас тархи эдгэршгүйгээр бүрэн ажиллагаагүй болсон тархины үхэлтэй нэг донороос бөөр элэг зүрх өөшиг нойр болж хаа нарийн гэд сэргийг 8 хүнд шилжүүлэн суулгаж амьдрал бэлгэлэх боломжтой. Түүнчлэн тархины үхэлтэй донор нь яс, нүдний эвэрлэг, арьс зэрэг эдийн донор болтгоо. Манай улсад тархинд цус харвах тохиолдол нэмэгдэж нас баралтын шалтгааны 2 дугаарт орж байна. Дэлхийн нийтэд амьд ахуйд донор болохоор бүртгүүлэх тогтолцоо хөгжсөн бөгөөд тархи ажиллагаагүй болсон үед гэр бүлийн зөвшөөрлийг нь авч тархины үхлийг тодорхойлох мэргэжлийн эмч нарын баг тархины үхлийг тодорхойлно. Эдийн нийцэл эдийн тохироо үндэсний үхлэгч жагсаалтад байгаа өвчтнүүдээс хамгийн сайн тохирохыг нь сонгоно. Ингэж сонгохдоо цусны бүлэг, биеийн жин өндөр, биеийн байдал,
эдийн тохироо, хүлээгч агсаалтад хүлээсэн хугацаа, донор эрхтнээс ойр хол байгаа зэрэг хүчин зүйлүүдийг харгалздаг байна. Харин яс үндэс нь хүйс орлого, нийгмийн байр суурь, нэр хүнд зэрэг хүчин зүйлийг харгалздаггүй. Монгол улсад 6 тархины хөвгөлтэй донороос 12 хүнд эргэтэн шилжүүлэн суулгаж байжээ. 25 нас хүрсэн хүн донор болох гэрээстэл 18 нас болох ч магадaltaй. Хэдийгээр гэрээслэгч донор болохыг хүссэн ч арга ирхэнд нь заавал мэдэгдэж зөвшөөрөл авч байгаа юм. Хууль үүнийг тусгасан. Эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн хөгжлийн төв, улсын 1-р төвийн нэлэг эргэтэн шилжүүлэн суулгах Монголын холбоо хамтран тархины хөвгөлтэй донороос эргэтэн шилжүүлэн суулгах хэмжлэгээ сэдвт сургалтыг зохион байгууллаа. Дараагийн мэдээ. Улсын хурлын засгийн газрын гишүүн байгаль орчин аюулж үйлчлэлийн яамны сайд Намсран Цэримбатын санаачилсан шинэ нэрийн төслийн хүрээнд Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн Гүрбазар шинэ нэрний Монгол лекцийг Улаангом сумын ерөнхий боловсролын 6-р сургуулийн сурагчдад уншлаа. Улсын хурал засгийн газрын гишүүн Намсран Цэримбатын санаачлан хэрэгжүүлж байгаа шинэ нэрийн төслийн хүрээнд Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн зохиолч сэтгүүлч Гүрбазар Улаангом сумын ерөнхий боловсролын 6-р сургуулийн сурагчдад шинэ нэрний Монгол лекцийг уншиж, сурагчдын ирээдүйн чиг хандлага, зорилго, чиглэл, санаа бодлыг сонсож, сурагчдтай чөлөөт ярилцлага хийлээ. Шинэ нэрийн төслийн хүрээнд хэрэгжиж байгаа шинэ нэрний Монгол лекцийг 10 гаруй сургуулийн сурагчдад инхүү уншаад байна. Би одоо бараг 10 сургууль дээр уулзлаа. Ер нь энэ нутагт 14 хондоо Бос нутгийн сайхан байгалийн тухай нэг 5-6 одоо баядын хэдэн сум чигдэг нэг хэд сайхан нэвтрүүлэг хийж байгаа. Тэрнээсээ гадна зүгээр шинэ нэрний Монгол гэдэг нэг энэ шинэ нэрэн гэдэг энийг гишүүн санаачлаад энэ Ус аймгийн хүүхдүүд нэг том хөтөлбөр болоод явж байгаа юм байлээ. Энийг Монголын хардтанд хэлэх гээд байгаа юм. Ийм их хэлсэн явж шүү энэ Ус аймгууд үлгэжчээ болгооч. Энэ бас ашигтай үр дүнтэй юм болж шүү гэсэн ийм бас хоёр нэвтрүүлэг хийж байгаа. Бас бид нар чи биенээсээ хаанс сайн байд биенээс сурч явах хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Ийм нөгөө талаас яг ингэж яваагийнх бид шинэ нэрний одоо боловсрол гэдэг нь хүүхдүүдэд уулзаж санал бодлоо солилцож явна л да. Одоо ерөөсөө яхахгүй маргааш нөгөөдрийг хол харъяггүй энэ залуучдыг боловсролтой болох хэрэгтэй. Эднэр маргааш нөгөөдрийг эжид, тийм ээ. Дараагийн одоо нэг зоонуудыг эжид байх учраас одоо эднэрийн оюун ухааныг сонсож та нар маань сайхан бодож байна, сайхан нутагтай байна. Монголынхаа маргаашийн тухай өдрийг сайхан бодож хийм бүтээгээр явж байгаа. Тэгэхээр миний зүгээр анзаарсан нэг зүйлийг харах юм бол маш их оюунлог байна хүүхдүүд. Маш их оюунлог. Гайхамшигтай шүлэгчтэй хүүхдүүд таарч байна бид нартай. Одоо ер нь тэгээд энэ ярьж байгаа, хөөрч байгаа, ирээдүйн итгэлтэй байгаа маш оюунлог маа бийсэн үзээгүй. Энд ойрхон 20 жил ирээгүй ш тусдаг. Хүүхдүүд нь маш их боловсролцсон, их өөдрөг оюунлог болсон юм. Маш өндөр хэмжээнд байна. Юм ярьж байгаа, юмыг ойлгож байгаа, ухаарч байгаа, надтай санал бодлоо солилцож байгаа, ирээдүйнхээ тэмүүллийн тухай ярьж байгаа энэ их өндөр хэмжээнд төгсчихсөн юм байна. Тэгээд бид нар бас тэр болгоноос мэддэггүй юм байна. Тэгээд бид нар чинь боловсролтой хөгжлөөр нэг Америк сургуулийн орчин сургуулийг ойлгоод байдаг үгүй юм байна. Тэгвэл энэ чинь жинхэнэ оюун ухааны өндөр түвшинд их зөв мэдрэмжтэй хүмүүс олон болсон. Тэгээд би бид нар зүгээр өөрийнхөө санал бодлыг мэдвэл ийм сурвар, ийм байж ус их юм сайхан гэдэг ийм л юмыг ярьж яваа. Хамгийн гол зорилго сайхан нэвтрүүлэг хийж байна. Энэ шинэ нэрний боловсролын төсөл Ус аймагт хэрэгжиж байна. Энийг монголчууд бас хэрэгжүүлээч. Энэ нэр нь хэрэгтэй юм байна шүү гэдэг саналыг бас ард түмэнд хүргэх юм. Мэдээж энэ бас нэвтрүүлэг болно. Ийм их ажил хэрэгжиж байна да. Улаангом сумын ерөнхий боловсролын 6-р сургуульд шинэ нэрийн төсөл хэрэгжиж эхэлснээс хойш сурагчдын дунд сурагчдын сурч боловсрах, өөрийгөө хөгжүүлэх чадамж нэмэгдэж, сурагчид болон сурган хүмүүжүүлэгчдийн амжилт ахисан хэмээн сургуулийн захирал хэлж байна. Тус сургууль өнгөрсөн онд ангийн нийтийн олимпиаданд 4-р байр, эсэлтийн ерөнхий шалгалтанд мөн 4-р байранд орж 10 байраар ахисан амжилт гаргажээ. За өнөөдөр манай сургууль дээр шинэ нэрийн төслийн хүрээнд Гүрбазар ирж хүүхдүүдтэй бас уулзаж хүүхдүүдийн шинэ нэрний одоо үжил баримтал ямар байх ёстой вэ? Шинэ нэрний одоо бий болгож байгаа багш сургууль хүмүүжүүлэхэд ямар үжил хандлагаар хүүхдүүд төлөвшүүлэх вэ гэдэг талаар одоо сайхан лекц бид бүхэнд уншиж өглөө. Ер нь энэ шинэ нэрний төсөл хэрэгжснээр манай сургууль дээр бол олон одоо давуу талууд үүсэж байгаа гэж хөвдөө би үзэж байгаа. За энэ бол давуу талуудаас дуртахад манай сурагчдын одоо амжилт одоо жилээс жилд ахиж байгаа. За энэ хичээлийн жилд анги нийтийн нэгдсэн олимпиад уралдаан гэж манай аймгийн хэмжээнд зохион байгуулдаг олимпиад уралдаанд манай сургууль одоо 4-р байранд орж өмнөх унаас 3 байраар ахисан. За эсдийн ерөнхий шалгалтаар мөн одоо аймагт
одоо 526 оноо буюу улсын дундчаар 26 оноогаар илүү одоо 4 дугаар байранд орж өмнөх оны үзүүлжсэн амжилтаасаа 4 байраар бас урагш агсан 4 дугаар байранд орсон. За мөн ангинитийн одоо нэгдсэн олимпиадаар 10 байраар урагшилж одоо 4 дугаар байранд орсон гэж жишээтэй ийм өндөр амжилтыг одоо манай сурагчдад бол гаргаж байгаа. Энэ бол мань шинэ нэрний одоо хүүхдүүдийг бас хөгжүүлж бас зорилготой болгож нэг одоо чиглэлд одоо зорилго тэмээлтэй болгож багш сурагчдыг одоо хамтын одоо хөтөлбөрийн үр дүн одоо тодтогч байна гэж би ингэж үзэж байгаа. Ингээд энэ шинэ нэрний төслийг одоо санаачилн одоо явуулж байгаа засгийн газрын гишүүн сайдтай үнэхээр одоо сургуулийнхаа нийт одоо багш сургууль хүмүүстийнхээ нэрийн өмнөөс хүүхэд багшуудынхаа нэрийн өмнөөс баяр талархаж явдгаа бас илэрхийлье. Энэхүү лекц нь багш сурагчдын хамтын ажиллагааг өргөжүүлж, шинэрний үзэл баримтлалыг тодорхойлох болон шинэрэнд ямар чиглэлийг баримталж сурч боловсрох ёстой вэ гэдэг ухагдхууныг залуухай үеийнхэнд хүргэх зорилготой юм байна.